Монгол Улсын ерөнхий сайд Оюурд нь Япон улсын парламентын төлөөлөгчдийн танхимын гишүүн Хаяши Мото тэргүүтэй төлөөлөгчдийг хүлээвч болцлоо. Хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой хүрээнд Япон улсын парламентын төлөөлөгчдийн танхимын гишүүд өргөн бүрэлдэхүүн тэгэр Монгол улсад айлчилж байгаад ерөнхий сайд талархал илэрхийлээд Монгол Японы харилцааг өнөөгийн түвшинд хүргэж өргөжүүлэн хөгжүүлэхэд хоёр улсын парламентын хоорондын хамтын ажиллагаа үнтэй хувь нэмэр оруулж ирснийг тэмдэглэлээ. Японы бизнесийн төлөөлөлтөд уулзах уяар Японы улсын хамгийн том хувийн эмнэлгүүдийг нэгтгэсэн Токушукай Медикал Групп-ийн ерөнхийлөгч Шиничи Хигашиум Монгол улсад зүрх судасны төв байгуулах хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Японы ерөнхий сайд асан Монголын анд нөхөр Абэ Шинзо харамсалтайгаар таалалт өгсөнд ерөнхий сайд эмгэнэл илэрхийллээ. Энэ мэдээг Сингапур улсад айлчилж байх үедээ хүлээн авсан Монгол-Японы харилцаанд Абэгийн оруулсан хувь нэмэр гавьяастгэлийг Монгол улс Монголын ард түмэн үүрд дурсан санах болно гэлээ. Ирэх сарын 27-нд болох Абэ гүдэх төрийн оршуулгын ёслолд Монгол улсын төр засгийг төлөөлж оролцохоор төлөвлөж байгаагаа тэмдэглэлээ. Мөн нүүрснээс ус төрөгч гарган авч ус төрөгчийн цахилгаан станц байгуулах төслийг хэрэгжүүлэх хүсэлтэй Японд хийх айлчлалын үеэр энэ чиглэлийн компани төлөөлөлт уулзалт гэж сан солицох сонирхолтой байгаагаа илэрхийллээ. Монгол улсын ерөнхий сайд 2021 онд Япон улсад ажлын айлчлал хийж Токио 2020 Олимпийн наадмын нийлтийн ажиллагаанд оролцож хүнд цаг үед дэмжлэг үзүүлсэнд Японы улсын парламентын төлөөлөгчдийн танхимын гишүүн Хаяши Мото талархал илэрхийллээ. Төлөөлөгчдөд дэд үзэс боловсрол аялал жуулчлалын салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэх талаар сан солилцлоо. Хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой хүрээнд Японы улсын парламентын төлөөлөгчдийн танхимын гишүүд бизнесийн найрамдлын нийгэмлэгийн гишүүд зэрэг 80 гаруй хүн манай улсад ирээд байна. Японы хувийн эмнэлгийн хамгийн том групп 71 эмнэлэг 400 гаруй клиник эмнэлгийн байгууламжтай Токушукай Медикал Групп-ийн төлөөлөгчдийн ерөнхий сайд Оюу Эрдэнэ хүлээн авч уулзсан. Тус группийн ерөнхийлөгч Шиничи Хигашиве Монгол улсад зүрх судасны төв байгуулах хүсэлтэй байгаагаа илэрхийллээ. Дотор эрхтний дурамгийн хагалгаа зүрх судасны мис заслаар Японд алдартай тус групп манай улсад гемодиализийн аппарат зэрэг эмнэлгийн тоног төхөөрөмж бэлгэлж байжээ. Монгол улсын зүрх судасны төвийг байгуулж хөрөнгө гэж одоо судалгааны ажлыг дуусгаад за өнөөдөр бол яг ингээд 50-аас 60 сая долларын хөрөнгө оруулалтаа энэ зүрх судасны төвийг байгуулах хэмжээнд одоо яг хэлцээр сая явагдлаа. Тэгээд манай засгийн газраас бол энэ зөвхөн одоо эмнэлэг зүрх судасны төв тоног төхөөрөмжийн төр нийлүүлж байгуулж өгөөд зогсохгүй эмчнэр гол нь одоо хүний нөөц болон сүүжнийг хангах эмсүүлэгч нарыг одоо бас сургах за Японы эмчлэгийг бас Монголд ингэж одоо харилцан солилцоотой ингэж эмчилгээний төрөл одоо сайн нөлөө үзүүлэхээр ингэж ажиллахаар сая яриа хэлцэр бол болсон. Миний бий бол Японд улсад хамгийн томдоо ордог хувийн эмнэлгүүдийн Токушукай гэдэг группийн захирал байна. Хигашиве гэдэг. Энэ удаа бид нар Монгол улсын ерөнхий сайдын урилгаар Монгол Японы хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн ой хүрээнд айлчлан ирээд байна. Өнөөдрийн хүртэл бид манай багийнхан нийт 4 эмнэлэгтээ үзэж танилцлаа. Тэгээд энэ 4 эмнэлэгт бид нар тодорхой хэмжээний эсэлцээ үзүүлэх, дэмжлэг үзүүлэх бодлоогоор ирсэн. Одоогоор яг аль эмнэлэг вэ гэдгийг шийдээгүй байгаа боловч сонгон шалгаруулаагүй байгаа боловч зүрх судасны мис заслын төв байгуулахаар одоо ингээд тогтоод байж байна. Өмнө Японы улстай хамгийн их зүрх судасны хагалгаа хийсэн эмчнэрийн нэг бараг л одоо ч тэр хэвээрээ байгаа болов уу гэж бодож байна. Ийм учраас одоо зүрх судасны салбар гэдэг бол миний хувьд өөрт ойр. Дээрээс нь манай одоо групп эмнэлгийн тухайд гэх юм бол доктор болон зүрх судасны мис заслаа маш их алдартай. Дээрээс нь катетерийн болон дурангийн хаалгаагаараа ч мөн тэргүүлэх зэрэглэлийн юм эмэлгүүд байдаг. Тийм учраас энэ хүмүүсээ сургах, хүний нөөцийг бэлтгэх тал дээрээ ч гэсэн биднэрт давуу тал болж өгч байгаа юм аа.